Санаа зовж илаа. Алдартай санадаг хүн шиг чамайг дандаа бодож илаа. Чи бидний учирсан газар буян тухайн нисэх буудал. Чамайг дандаа санадаг шүү дээ, онгоцоор нисээд явангуут л чи би бид хоёр өдөр шөнөгүй утсаар ярина, уулзан харцан дуугаа чамдаа дуулан туулан зугаалan алхана. Харах гэж залхана, гунигтай байдаг чиргээд уулзахад хайраар дүүрэн бялхана. Гэхдээ чи бол онгоцны үйлчлэгч, дандаа тийм ажилтай. Цаг зав надад гаргаад уулзах бусгүй байжилтай. Би тэр нэг нь мэдэхгүй дандаа чамд уурлаад л үнсийгээ дарагдахаар нь харцаа чамаас буруулаад л тэр нэг чиний төрсөн өдрөөр завгүй гээд очоогүй. Гэтэл чи минь зүгээрээ гэт тэнэг намайг олчоогүй. Энэ бүхэн дотроо гомдоод нууц чи минь болсон юм уу? Тэгтэл тэр хариуд нь би зугаар цэнгэлээр төрсөн юм уу? Хайраар дутаасан ч чамайгаа би хуураагүй. Хамтдаа байхсан гэсэн сэтгэл буураагүй. Харин надаас асуу, хамтдаа гэж би хариулъя. Чиний надаас хүссэн тэр л хайр чинь энэ мөн үү? Хайраа надаас асуу. Нэг л мэдэхэд чиний минь хөл амьдрал дундаас үхэрсэн үү? Аль эсвэл намайг бодоод ажиллаа чи минь хаясан уу? Минийх гээд эрхлээд хэлдэг бүхэн чинийхээ. Уурлахдаа дуугаа хургаа зуудаг чи минь минийхээ. Уйлаад гомдоод битгий намайг харьцуулалдаа заяатай. Нулимсыг минь бүү баралдаа гэсэн хайр минь уйлахдаа. Ахин уурлахгүй одоо энэ гүнгагээ. Алдаа оноо ард хоцорсон чиний минь хот чиг USA.